Сайн мэсхан үзэгчдээ өнөөдөр бид нэвтрүүлэгтээ зочноор Өнгөр улсад элчин сайдаар ажиллаад за хугацаанд дусаад одоо эх орондоо ирээд байгаа Батбаяртай ярилцахаар үрж ирүүлээд байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? Сайхан. За сүүлийн 3 жил Монголдөө үлдсэнгүй шүү дээ. Монголдөө ирээд цасаараа түүтэн байсан ямар байв? Сүүлийн 5 жил Монголдөө үлдсэнгүй одоо 5 жил болсон. 5 жил болсон. За сайхан ч байна. Бас хэцүү ч юм байна. Одоо сүүлийн жилүүдэд үлжээгүй учраас чих таардаг болсон юм байна. За тэгэхээр даархан ч гэсэн, жаврын ч гэсэн сайхан юм чи их орондоо ирэхээр хамгийн сайхан байна. Цаг хугацаа бас хурд юм аа. 5 жил гэдэг чинь өөрөө бол өнгөрт их сургууль төгссөн тий? Төгссөн. Одоо шөнгөрсөн зуунд болж байна. Өнгөрсөн зууны сүүлийн жилүүдэд 6 жил сурсан байт тий. Тэгэхээр сая одоо 5 жил гарантаа бараг 6 жил. Ингээд миний амьдралын бас нэг 12 жил энэ улстай холбоотой өнгөрсөн байна. Европын орнуудаас ингээ харахаар өнгөрч өөрөө их өрмөц шүү дээ. Ийм зах зээлд хожуу шилцсэн, өнөөдрийг хүртэл одоо юу гэдгийг цалин үлсний хувьд харьцангуй доогуу. Тэгсэн хэрнээ хүн талаас нь ботхоор өнгөрчүүд их Монгол дэлгэмсүү. Тэгээ нэг харьцангуй одоо юу гэдгийг баг өвтрсэн ч гэдгээр юм уу те. Тим нэг ийм нилээ ялгагдах юмнууд их өөрлөлтөө хамгийн нэгдүгürt нь зүгээр таны асуултаа холбоотойгоор өнгөрчүүд 1000 жилийн түүхтэй Европын улс гэж тооцогдно. Архчууд ч одоо 996 онд хамт улсаа байгуулад Ромын папаас титэм авчихсан улсыг 1000 жилийн түүхгүй гэж хин хэлэх үү. Гэхдээ 1000 жилийн түүхтэй гэж хэлдгийнхээ хажуугаар үргэлж Европчууд бас бид нар арай өөрөөр хэлбэл Аз твэс нүүдлэн очсон нүүдлчтэй бүр зарим хүмүүс нь бол бид нар хүн нүүдчүүдийн уруудмаа гэж ингэж ярьдаг. Тэгэхээр энэ нэг одоо тэр үзэл бодол нь Аазаас ирж байгаа хүмүүс тэр дундаа нүүдлчэд за монголчууд байт юм уу эсвэл касахууд байт юм уу энэ хүмүүст бол тийм илгэмсэг байдлаар маш их илэрдэг тодордог. За дээр нь бид бүгдээрээ мэдээж мэдж байгаа социализмын үед өнгөрсөн зууны үед өнгөр Монголын харилцаа ямар өндөр түвшинд байлаа ичнэ болон оюутнууд маань суралцаж төгслөө биогомбинат архны махны үйлдвэр усны салбарын одоо 20-р зууны шилдэг бүтээл хүртэл шалгарсан усны салбарын генерал нисгэм энэ олон зүйлийг хийсэн байдаг учраас яг энэ чиглэлээр бас монголчуудад нэлээд хэлтэй байгаа нь бүх талаараа харагддаг. А зүгээр тэр болгон хүмүүсийн мэддэггүй нэг зүйл байгаа нь тэр нь юу вэ гэхээр өнгөр хэл бол дэлхийн хамгийн хэцүү 10 хэлний нэг нь тооцогд. Бас их өрмц хэл. А энэ хэлээр хамгийн цэвэрхэн ярьдаг хүмүүс гэхээр монголчуудыг гэж тооцдаг. Аялагны алдаа байдгүйг сайхан ярьдаг гэдэг. Энэгээрээ бид нар бас түүхэн харилцаа холбоотой юм шиг байна. А нөгөө талдаа эдийн засгийн үүднээс арах юм бол 1920 оны шилжилтийн дараагаас эхлээд бас өөрсдийнх нь хүлэн зөвшөөрснөөр хэлэхээр хувьчлийн хувьд алдаа гаргасан, ажилтдаг байсан эдийн засгийн унгаач айсан, за ялангуяа социализмын нөгөө социализмын бааз болгоод байгуулж исэн хөдөө аж ахуй унгаацсан, одоо тэрийг эргүүлнэ сэргээчин гэдэг ийм асуудлууд гардаг. Таны хэлж байгаа үнэн Европын холбооны гишүүн улсууд дотроос цагийн цалин өсөр утах юм бол өрмөний дээдл зүйлээс хоёрт ордог ийм ус байгаа. Сүүлийн жилүүдийн авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг нь харахад бол стайл таавал маш богинохон мөртлөө маш оновчтой дүгнэлээ хүний төлөө нийгмийг байгуулах гэсэн ийм улсууд хөдөө жижиг тосгодоор заавал жижиг гэдэг нь Будапештээс бусад газруудаар яваад үзэх юм бол хөдөөний хүмүүс маань ямар сайхан найрсаг зочломтой монголчуудтай энэ талаар бас их адилхан монголчууд хэлт өнөөдөлчтэй их адилхан гэдгийг бол бид нар бас харж болно ерэнч үзэж ирсэн. А зүгээр яг миний хувьд бол өөрөө өнгөр хэлээр яриад явчихаар илүү дотн илүү найзраг харилцаа үүсгэх боломжтой байсан. Ийм ч учраас ялангуяа хөдөө орон нутгийн нэг 3000 гаруй суурин газар байдаг. Тэрний ядаж 10.1-ээр нь явчих сүүл тооцоод утсан чинь 1000 орчим суурин газруудаар ямар нэгэн байдлаар ороод гараа за заримд нь хонжинчод ингээд явсан байдэн. Тэгэхээр энд бол бас саяын таны асуусан болгон бол гарцаа байхгүй нүн. Үнэхээр бидний монголчуудад илгэмсэх юм сайхан арт юм ба. Зах зээлд их хожуу шилжиж байгаа юм байна. Тэгээд ямар олон зүйлийг одоо өнгөр жишээлбэл байгуулж болох юм бэ? Тэгвэл ашигтай ажиллаж болох вэ? Бид чи ерөнхийдөө ингээд дотоод өөрсдөө шүүмжлээд байгаа хэрнээ зарим талаар ялангуяа сэтгэлгээний хувьд манай монголчууд их төрүүлсэн мэлээ шүү дээ бизнесийн салбар дээр. Тэгээд дээрэс нь харин эсэргээрээ өнгөрчүүд яг нөгөө социализмын үеийн юмд хамт хандлах нь яг л хэвээрээ байна да гэдэг зүйл их тод анзаарэгдчихээс одоо хэвээрээ эсвэл эдийн засгийн нөгөө зах зээлтэй ороо шилжээд их юм өөрчлөгдсөн үү? Мэдээж маш олон зүйл өөрчлөгдөж байгаа байх. Өөрчлөгдсөн ч байна лээ. Би 99 онд өнгөрт сургуульд төгссөн. Тэгэхэд надад яг сая энэ таны асуусанд адилхан ялангуяа миний зурлц төгссөн тэр Айлтэ гэдэг сургуулийн хуулийн салбар нь бол
300 жилийн түүхтэй 300 жилийн турш бид нар дүн тавьдаг систем өөрчлөхгүйгээд одоо хүртэл нөгөө бидний мэддэг 1-5 гэдэг дүнг тавьдаг нөгөө юуны 100 онооны системийг автгүй гэх байтлаар ингээд бодохоор нэг бодлын тийм айхтар хуучинсан юм шиг. За тэгээ багш нарын харилцаж байгаа харилцаа бол бас нэг тийм социализм юм шиг санагддаг байсан. Тэгээ би 16 жилийн дараа элчин сайд руу очиод сургууль дээр очиод бусад оюутнуудтайгаа ингээд уулзсан харьцахад бол ерөнхийдөө их сургуулиуд дээр энэ байдал хэвээр юм шиг байна. Энийгээ зарим тохиолдолд өнгөрчүүд бид нар шинийн төлөө хуучныг солих биш харин хуучнаас ажруулаад явна гэдэг байдлаар хандж байгаа хандлага бол их тийм нэг талаас нь маш зүй юм шиг санагцаа. Эдийн засгийн хувьд бол ялангуяа Будапешт хотод урд нь тэр болгон анхаардаггүй байсан зүйлүүд маш ихээр өөрчлөгдөж байгаа. Жишээлбэл ковидын өмнөх жил 2019 онд 30 сая жуулчин шүн гэдэг ийм тоо гарч ирсэн. Өөрөөр хэлбэл 30 сая жуулчид 30 сая шүнийг өнгөр улсад өнгөрүүлсэн байна гэх. Тэгэхэр чин өөрөө 10 сая хүрэхгүй хүн амтай, 7 сая хүн амтай газар шүнээр нь тооцвол 30 саяг авчна гэхэр аялал жуулчлал ямар өндөр хөгжиж байгаа харагдана. Яг энийгээ дагаад жишээлбэл 20 жилийн өмнөх өнгөрчүүдтэй харьцуулах юм бол Будапешт болоод бусад тэр халуун аршаан байдаг газрууд тэр халуун аршаан тэрэг дагсан зочид буудлууд за хилтэй устай хүмүүсийн тоо хотыг юм уу альва зүйлийг танилцуулах арга барил гэдээ маш олон зүйлүүд бол бас өөрчлөгдсөн ийм тал бол харагдчихна. Төрөн бид урдсан социализмын үед Европ төвийн хөдөө аж ахуйн хэрэгцээг хангах зорилгоор хөгжүүлж ирсэн улс бол Унгар байсан. Даанч харамсалтай нь хувьчлалыг одоо хит бодлогогүй хит одоо либерал маягаар хийснээс болоод хөдөө аж ахуйн одоо давуу талаа алдсан. Одоо хөдөө аж ахуйг хөгжүүлэх тухай асуудлыг яриад эргээд нөгөө мал аж ахуй газар тариалангаа хөгжүүлэх тухай асуудлыг ярьж байгаагаар бодохоор ер нь бол нэг Унгарын ерөнхий сайд 16 онд намайг дөнгөж томилгдсны дараа ирээд энд хэлжсэн. Дараа нь би бас ерөнхий сайдтай уулзахдаа ч гэсэн тэр үг ин давтаж хэлжсэн. Тэр нь юу гэхээр унгарчуудаас монголчууд сурах юм их бий. Гэхдээ бидний алдаанаас бас суралцаарай гэж хэлжсэн. Тэгэхээр таны сайн хэлдгээр бид зарим талаар төрүүлж байгаа ч гэсэн найз нөхдүүд маань юун дээр алдсан байна тэрийг бол бид нар бас харах хэрэгтэй юм шиг. Жишээлх юм бол цэвэрлэх байгууллагын жавчилсан. Өнгөр. Маш том алдаа байж гэдгээ ойлгосон. Ингээд эргүүлээд худалдаж авсан. Одоо жишээлбэл иргэний агарын тээврийнхаа онцны бодлоо хөвчилсэн байсан бол эргүүлээд засгийн газар нь мөнгө гаргаад энийг авах гад сууж байна гэдгийн цааталт бол бас бид өөрийнхөө гараас за өөрийн гар гэдэг нь өнгөр гэдэг юм уу Монгол гэдэг гараас тэр дотроо төр нь алийг эзэмшгүй хувьдаа алийг өгөх үү гадаадынханд алийг өгөх үү гэдэг асуудал бол бас их чухал юм байна гэж ингэж боддог. Автобус байсан. Манай төртөл явж байсан шүү дээ. Автобус гэдэг автобус тийм. Тэр автобусаа их сайн хийдэг. Европын холбоо одоо Европ дотроо их сайн байжсэн чинь бодлогогүй хөвчл хийдсэн чинь нөгөө үйлдвэрлэл нь ухарсан. Тэнгүүт өөр газрууд ороо зах зээлийг авч байгаа ч юм уу. Бид нар бас айгүй их алдаа гаргачээ гэдэг асуудал эргэжчихсэн. Икарус одоо жишээлбэл эргээд сэргийгдчихээн. За сая бас л дахин жоохон шүүмжил урсан. Тэр хөвчл хэлбэрээр биш. 50 орчим одоо нийт хөрөнгөнийх нь 50 орчимд хувьтай тэнцвэрс хэмжээний хөрөнгө оруулалтыг хятууд хийгээд цахилгаан юу автобус хийгээд за цахилгаан автобусаар нэгдүгürt хятадын томоохон хотуудыг хоёрдугаар нь Европын хотуудыг хангана гэдэг ийм асуудал яригч байгаа. За цахилгаан автобусыг хөгжүүлж байгаа талаас нь маш сайн боловч эргээд бас асуудал нь нөгөө тийш явчихгүй гэдэг боломжтой байх шүү. Саяын хувьчлалтай холбоотойгоор би өөр бодит жишээг яг хувьчлалд нь оролцсон хүнээс нь сонсч ирсэн. Тэр нь юу гэхээр чек пост зэрэг хөрш социалист улсуудаа хангадаг ус нэг оо сахар нэг гэдэг юм оо бидний салснаар л элсэн чихэрний үйлдвэр байсан тэр их том бизнес гэж хинч бодоагүй. Тэгээ хувьчилсан чинь маш өндөр үнээр германчуудаас гаралтай австрийн компани худалдаж авсан. За маш их баяртай ийм өндөр үнэтэйгээр худалдаад авлаа гэж ботол гэрээнийхээ дагуу жилийн дараа бүх ажилчдад нь 3 сарын цалингийн нөгөөд нөгөө үйлдвэрийг дампуурлаад хаагаад явцсан. За тэгээ юу болов уу? Яах гэж дүүл ингэж өндөр үнээр авсан юм бэ гэтэл элсэн чихэрний зүүн Европын зах зээлийг тэр чигээрээ тэндээс хангадаг байсан мө. Тэгэхээр хувьчил гэдгийн цааталт нь тэр үйлдвэрийг авахтаа биш харин нөгөө зах зээлийг нь худалдаж авсан ийм юм болдог. Хамгийн гол юм үйлдвэрээ алтаасаа гадна зах зээлээ алтна гэдэг чинь нөгөө улсын хувьд бол маш том цохилт болж байгаа учраас үйлдвэрүүд нь зогсоод дуусахгүй одоо элсэн чихэрийн зах зээл өнгөрт биш харин герман австрид байж байгаа юм. Тэгэхээр яг ийм үднэс бол бидэнд тэнд сургацсах зүйл их байгаа. За энийг одоо олон дахин давтаж хэлсэн үе дээр нь миний бодлоор өнгөрийн за ерөнхий сайт нь ялангуяа өөрөө маш сайн мэдэрсэн байж магадгүй. 16 онд анхны амлалтаа өгсөн. Тэр нь 200 жил болгон 200 монгол оюутныг сургана гэсэн. Ингээ одоогийн байдлаар сая намайг ирэхэд 1200 оюутны нийтдээ очисон байна лээ. Тэрнээс нь 250
төгсөөд ирсэн байж байгаа. Яг одоо суралцж байгаа үедний тоол 700 гаруй байдалтай. За харамсалтай нь бас дундаас нь хайсан завсарцсан хүний тоо 100 орчим оюутан байж байгаа жишээ тэ. Тэгэхээр тэр олон оюутнууд маань ингээд суралцаад ирэхдээ өнгөр улсын амжилт ололтыг нөгөө алдаа тутагталтай нь хамт анализ хийгээд ингээд сурч ирэх баха гэж ингэж их найдаж байгаа. Тэмч учраас өнгөр Монголын харилцааны үндсэн гол одоо юу гэдэг нь далбаа төлөх нь гол хөдөлгөгч хүч нь хөдөлгөөр нь бол соёлын буюу босролын харилцаа байх юм байна гэж ингэж яригдчих. Аа. Өнгөрт чи манай монголчууд нэг хэсэг их олноор ажилтдаг байлаа шүү дээ. За тэгэл нөгөө цалин өс багтаа гэл цаашаага Бельг, Франц, Швейц, Швейцар гэл бүгдэрийнх нь гарцсан. Одоо ер нь хэдэн хүн бидгэ? Намайг элчин сайдар очиход иргэдэмийн тоо 870 байсан. Оюутан байхад 2000 орчим байсан. За тэгээ сая эрхийн өмнө бол рекорд тогтоосон. Өнгөр Монголын харилцаа за Унгарын гадаад харилцааны сайтын үгнээс нь татдаг юм бол Унгар Монголын харилцаа хизээш байгаагүй өндөр түвшинд байна. Үүний нэг жишээ бол Монгол Унгар улсад байгаа Монгол улсын иргэдийн тоо 3600 хүрчээ гэдэг. 3600 иргэнтэй болсон. Өөрөөр хэлбэл бид нар чех за чех бол мэдээс 5000 гаруй байж байгаа. Юунд шведэд 10000 гаруй байж байгаа. За эдгээр улсуудын дараагаас эхлээд хууль ёсоор орсон сууж байгаа хүмүүсийн тооны хувьд бол бид нар бас нэлийн өндөр хэмжээнд очиж байгаа. Ер нь бол 3600 иргэн, тэрний 1/3 нь оюутнууд гэж ойлгож байна. Унгарын ихтэй сургуулиуд ялангуяа тэр ангаах химийн чиглэлийг их сайн гэдэг юм л шүү дээ. Ангаах микробиологийн чиглэлээр бол маш сайн. Сая жишээлбэл одоо бидний гайхаа яриад байгаа Pfizer гэдэг вакциныг хийсэн гол хүн бол Унгарын эрдэмтэн. Америк руу гараа явцсан сүүлд нь буцаж ирээд тэр BioNTech гэдэг компани дэд ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа эрдэмтэн байж байгаа. За Унгар улс маань өөр 10 сая хүнтэйгээр харьцуулахад хүн амынхаа тоотой харьцуулах юм бол хамгийн олон Нобелийн шагнал авсан ийм улс үндэстэн болдог. За тэгэл зүгээр олимпикэд л одоо 300 гаруй алтан медальт олимпийн аврагтайч байж явах шиг 500 гаруй медальтантайч байж явах шиг. Гэхдээ ингээд бодохоор жижигхэн мөртлөө тэнд бас нэг тийм өвөрмц оюуны чадвах их сайтай тийм улс байгаа. Тэрийгэ заримдаа эргээд таатер ярианы ихэнд ярьдаг шиг нүдэлчин тийм одоо өв уламжил нүүдэлчтийн тарих толгой суурин амьдралтай хүмүүстээ маш сайн зөгцсөн гэж ингэж бас өөрсдөө магтаж ярьдаг. Тэр нь бас ортойч байж магадгүй юм шиг санагдав. Ер нь элчин сайдын нэг өдрийн ажил ялангуяа ингээ байнгын толгойн өвчин болдог асуудал юу гэдгийг. Хоёр хувааж за баг 3 хувааж үсэхгүй бол болохгүй юм шиг. За яг хөөд 5 жил гэдэг хайрцан урт удаан хугацаач гэсэн. Тэрний юу гэхээр ковидос өмнөх, ковид үеийн ковидос дараа гэж. Яг тэгвэл ковид гэчих юм маань бидний урд өмнө үзээгүй юмыг л үзүүлчихлээ шүү дээ. Тэгээ яг ковидын өмнөх нэг жил нь сая миний ярьсан нөгөө манай иргэдийн маань тоо гинт нэмэгдэж ирсэн үедээ бас давхцаж байгаа. Тэгэхээр ялангуяа ковидын үед бол би бүх юм хаагдaltaй. Тэгэхээр миний ажил бол ерөөсөө өглөө босоод хамгийн түрүүнд л бушуух нөгөө мэдээ сонсох. За өглөө 8 цагт 9 цагт яг мэдээ тавигддаг байсан. Хэдэн хүн алдвар авч юу хэд яач юу гэдэг. Тэр ерөнхий улс орны тоог үзээ. Дараа нь Будапештараас салгаж үзээд нөгөө оюутнууд байж байгаа хотуудараас салгаж үзээ. За тэгээд дараа нь энэ тэнд бас нэг таньдаг мэддэг хүмүүсээсээ гуйцсан байсан. Тэд нар маань урд шинийн байдлаар Монгол иргэдээс эмнэлэг тэмцсэн хүн байна уугүй юу гэдэг ингээд ах үзэх гээл ингээл ийм байдалтайгаар их үдээс өмнөх асуудал гараад дараа нь үд дундын үеэс эхлээл хүмүүс руугаа уцсад нэмлэгт өвч байгаа хүмүүс руугаа нөгөө хэн байна хаа байна ажилтнуудаараа уцтуул нэрвэл их байдлаар ковидын үед бол нэг ийм өөрмөц байсан. Аа ковидос өмнөх 16-17 оны үед бол хүмүүсийн тоо маань харьцангуй бага. Тэгвэл оюутнууд маань ихээр ирж ирсэн. Нэг жилийн дотор 9 сард л гинт 200 оюутан ирчихээр 200 оюутны 75 нь бакалавр 75 нь магистр 30 нь доктор байж байгаа. Тэгэхээр доктор магиструуд бол харьцангуй хэлтэ уустаа нөгөө юм мэддэг учраас харьцангуй гай. Нөгөө мод 75 оюун маань бакалавр маань оюутны байраа олохгүйгээс ахуулаад эсвэл хол оюутны байранд оруулчлаа. Цагт юу өглөө цаг 30 минут явж ийн гэх мэт ийм гомдлууд бол их байдаг ус. Аа тэгээ айжимдаа сайн таны хэлтгэр ковидын төгсгөл үеэс эхлээд бас харамсалтай нь мэрс эрт юм нөгөө хэрэг зөрчил толбогдох архитар суух үед юм уу ийм асуудлууд за эсвэл ажлын байраа хаяад явчих гэдэг асуудлууд бол бас мэрсэр гарч игэлсэн. За тэр нь ч нөгөө олуулаа болоод ирэхээр аргагүй бах. А тэгээ тэр үед бол би нэг анх 800 эргэнтэй байх үедээ тооцоо хийж үзэж байхад хүн болгон жилд нэг удаа элчин сайдын яам дээр ирнэ гэж тооцох юм бол өдөрт 2 хүн ирэхээр элчин сайдын яам дараа хэрвээ 2 удаа ирдэг гэвэл 4 хүн ирэхээр тооцоолж итэл одоо жилд нэг удаа ирнэ гэж бодох юм бол
өдөрт ажлын өдөрт 10 хүн ирэхээр ийм тооцоолоор. Тэгэхээр энэ ачааллыг л зөв хийх юм тулд нөгөө консулын асуудал хариуцсан ажилтнаа, хоёр талын харилцааны асуудал хариуцсан ажилтнаа яаж байрлуулах уу гэдэг асуулаа. Гэтэл жилд нэг удаа ирэхгүй шүү дээ. Сая бол ялангуяа сонгуулийн асуудал, сонгуул боллоо, ерөнхийлөгчийн сонгуул боллоо. За төрөл бүрийн нөгөө мөнгө төгрөг авах ажлууд олон гарлаа. Тэгэхээр энэ болгон дээр бидний ачааллууд бол яг дагаад нэмэгдэж байгаа. Тийм учраас жишээлбэл Таамгур улсын элчин сайд яам дээр очижсэн баг. Манай ажилтан байдаг байсан 3 өрөө байрыг засвар хийгээд тэрийг иргэдэд үйлчлэх одоо хэсэг болгож томруулах хэмжээнд очиж байгаа. Түнс хуучин шиг ажиллах юм бол нөгөө иргэд маа нэг дор бөөгнөрөнд багтахгүй байх жишээний болж байгаа учраас ийм байдлаар хүртэл хийж байгаа. Элчин сайдын яам маань бол 91 оноос хойш солиогүй яг тэр байранда байж байгаа. Манай элчин сайдуд маань бүгдээрээ яг тэр байранд л сайхан ажиллаж, би ч гэсэн оюутан багтаа тэр байран дээр очижсэн. Та чинь ковид үеэр Унгараас их орондоо амьсгалын аппарат илүү? Тий. Гадаад харилцааны сайтаас бас элчин сайдуудад дүүрэг өгсөн. Нэн шаардлагатай байгаа дамаг төхөөрөмжүүдийг авах тухай. Тэгээд Унгарын талд хүсэл тавьсан. За Унгарын тал маань бол амьсгалын аппаратын хувьд бол бас боломж байж магадгүй нэг тоо хэлээч. Тэгээ тоо хэлнэ гэдэг л хэцүү юм билээ. Мэдээж би аль болохоор олон гэдэг тоо байхгүй. 100, 150 гэж хэлэхээр болохгүй. Ямар ч байсан үндслүүхийн тоо хэлээч. Бид нар засгийн газарт оруулна. Тэгээ засгийн газар дээр шийдэх хэсгийг тухайн үед нь шийднэ гэдэг. Тэгээ яг гоо тэн дээр бол 33 гэдэг тоог бодож улсын. Энэ нь ямар тоо байсан бэ гэхээр аймаг болгонд нэг, дүүрэг болгонд нэг, тэгээ төвийн 3, 4 том эмнэлэгтэй нэг гэдэг. Ингэхээр 33 гэдэг тоо гарч ирж байлаа. За 33 гэдэг тоо маань нөгөө хэдд маань их таалагдсан. Дүүрэг болгонд нэг, аймаг болгонд нэг гэдэг нь ингээд их зөв болчлоо гэдэг. Тэгээ бас нэлээд өндөр хүчин чадалтай, бас өөрөө хүчил төрөгчөө давхар юу ягаад өтгөрүүлээд буюу ганцхан оксиген өгдөг машин биш. Өөрөө бас тэр нөгөө хүчил төрөгчөө өтгөрүүлээ явчдаг ийм машин байсан. Аюуны засгийн газрын хурл руу орох гэж шүү. Хэрвээ тийм боломж байгаа бол та өөрөө сургууль соёлынхаа найз нөхөд өөр юу гэдэг жижиг лоббиго хийгээрэй гэсэн цаа мэдээж энэ бол амьдралд байдаг зүйл учраас тийм байдлаар бас парламентын гишүүд ганц нэг сайтуудад бас дурдж исэн хэлчихсэн юм би. Тэгээд маш баяртайгаар 7 сарын за би нэг 15-ны өдөр шиг замжина засгийн газрын хуралдаан боллоо. За тэгээд 33 аппаратыг шийтгэл боллоо гэдэг би маш их баярлж ирсэн санаж байна. Дараа нь өшөө илүү тэрнээсээ илүү их баярлсан юм. За шийтгчлээ. Яаж бушуухан Монголд авчрах вэ гэж бодож ятал 7 сарын 29 шиг санаж байна. 7 сарын сүүл 8 сарын ихэр Унгарын гадаад харилцааны сайд нь энэ 33 аппарат аваад өөрийнхөө онгоцоор Монгол улсад бууж тэгээд өөр гардуулж өгчээс ийм сайхан зүйл болсон. Хөрөнгө оруулалт элчин сайдын хийх ёстой нэг гол ажил шүү дээ. Таныг яг ажиллаж байх тэр хугацаанд жишээлбэл монголчуудаас өнгөрт төлөө олоод бизнесээ эхлүүлээд хэд болж нэмэгдв. А нөгөө талдаа өнгөрөөс монголыг сонирхоод манай энд хамтарч ажиллая, хөрөнгө оруулалт хийсэн хэдэн компани байна? За компаниудын тухайд тоо хэлэхэд бол том хэцүү буюу маш бага байгаа. Ягаад гэвэл түрүүн та бүхэн анхны ярианаас харагдчихсэнтэй өнгөр маань өөрөө гадаадын хөрөнгө оруулалт татах тал дээр илүү төвлөрч ажиллаж байгаа болохоос өөрсдөө гадаадад хөрөнгө оруулалт хийх хэмжээнд бол бас ари очоогүй байгаа учраас энэ хөрөнгө оруулалтын асуудлаар тэгтээ бид 57 сая долларын хөнгөлтэй зээл авахар биокомбинатад вакцины үйлдвэр байгуулахар тохиролцож чадсан. Энэ биокомбинатын асуудлыг баг би усны газар байхдаа тав өдөр баг ярьж исэн санагдчихээн. Тэгэхээр 10 хэдэн жил ярьсан асуудлууд ковидын эд тунд ч гэсэн энэ хэдэн бид нар амлсан сороог нөгөө 57 сая долларын хөрөнгө оруулалтын асуудлыг шийдсэн. Одоо энд компани нэрсэн ажиллаж явах хэвээр зүгээр компани маань яаж ажиллаж байгаа нөгөө тендерээр шалгарсан компани учраас компани маань хэр чадaltaй байна гэдэг асуудал бас өөр асуудал үүсэж магадгүй. Энийг уруул нэмэгдсэн. Аа нөгөө талдаа Унгараас Монгол улс руу орж байгаа 16 онд нэг 18 орчим сая доллар байсан. 17 онд 12 болж нэмэгдсэн. 18, 19 онд 12-оос 14 хүртэл 17 хүртэл болж нэмэгдээд 20 онд нөгөө ковидос олж буугаад одоо дахиад нэмэгдэж байгаа. За энэ нэмэгдлүүд гэдэг маань тэр 8 саяас дээш нэмэгдэж байгаа нэмэгдлүүд маань дандаа бусад салбарын буюу цэвэр худалдаа байгаа. Тэр 8 сая гэдэг нь бараг 8 орчим сая долларын ММ бүтээгдэхүүнийг Унгараас манад оруулдаг. Тэрнээс дээших нь бол бусад төрлийн шин салбарууд явж байгаа гэсэн. Одоо сүүлийн үе жишээлбэл за одоо цаг бага байлгүй зөвхөн сонирхуулаад хэлэхэд Монгол гэрээг маш их сонирхдаг болсон. Тэгэхээр Монгол гэрээ 8 эрхэлдэг 2-3
хүмүүс байж энэ одоо бараг л элчин сайдын юм удлаа ирдэг хүн жил болгоо өөрийнхөө гэргийг шинжлэх боломжтой байж байгаа чинь тэгээд над дээр 10-аад хүн нэлээд бас томоохон бизнесменүүд улс төрчид зүгээр сайхан цусламдгийнхаа байшингийн хажууд барьчих гэр захиалж явах жишээтэй иймэрхүү байдлаар бол сонирхлууд нэмэгдчихэ. Манай Бодиос гэдэг компани маань Унгарын хотын төвд шинэ дэлгүүрээ нээсэн. Тэгээд Ноолуур сарлагын хөврийн дэлгүүрээс бид энд их баяртай байсан. За Унгар усад олон жил амьдарч байгаа манай Инхватор гэж залуу Титэм гэдэг компанитай байгаа. За Титэм компани костюмууд өнөөдөр Унгар төдийгүй Европт бол бас тэргүүлэх костюм болсон байж байгаа жишээтэй. За баярлалаа танд. За танд бас баярлалаа. Та Монголдөө ирээд одоо юу их вэ? Ямар ч биш нэг амар чинь та. Тэгээд аажимд урд нь бид бас ярьж ирсэн. Ер нь хүний амьдралд бас утга учир гэж байдаг юм шиг. Миний амьдралын утга учир өөр хөөхөд хань ичлээс гадна ус байгалаар чи юм шиг байгаа. Тийм учраас бараг тэр чиглэл рүү ажиллах болов уу гэж бодож байна. За баярлалаа танд. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Өнөөдөр бид нэвтрүүлэгтээ зочноор Унгар улсад Монгол улсаа төлөөлөн сууж байсан элчин сайд Батбаяртай ярилцлаа. Та Монголын мэдээ сувгаар явлаа ирлээ нэвтрүүлгийг хүлээвч үзлээ.